За баярлалаа. Гэвь бас яг харамсаж байгаамаа тий. Харьцуулж бас ёмыг боддоор нэрх ёстой л да. Би бас тэдэн тоо баримтаас харьцуулаа хэлчихэж бодож байгаа. 1990 оноос хойш 2012 он хүртэл Монгол улсын төрийн одоо гаднаас авсан зээл 2 тэрбум доллар. 12 оноос өнөөдөр хүртэл авсан зээл 5 тэрбум доллар. 90 оноос 12 онд 22 жил, 12-оос 15 он дуустал тем 3 жил. 2 жил 20 жилийн хугацаанд 2 тэрбум долларын зээлээр бид нар юу хийж ирсэн? Одоо өнгөрсөн 3 жилийн хугацаанд 5 тэрбум долларын зээл аваад юу хийчихв? За 1921 оноос 1990 он хүртэл одоо тийм үү? Их өр гэж ярьдаг. Сая Монгол ардын намын дарга мөн өчгтөр урчгтөр Оросын холбооны улсад айлчлах үеэр одоо эцэслэгдэж шийдэгдсэн 10 тэрбум долларын 11 тэрбум долларын тэр зээлэр бид юу хийж ирсэн бэ? Тэр зээлэр бид нар Монгол улсын 330 суманд сургууль, цэцэрлэг, эмнэлэг барьж байсан. Монгол улсын 21 аймагт бид нар тийм үү? Орон сууц, өвөлдөр олон сургууль цэцэрлэг барьж байсан. Улаанбаатар хотын одоо 1 2 1 3 4 дугаар хороол 10 дугаар хороол олон хороолууд барьсан. Дархан, Эрдэнэт одоо Багнуур гэдэг тийм олон хотуудыг босгосон. Одоо Эрдэнтийн уулын баяжуулах үйлдвэр, дулааны цахилгаан станцууд олон үйлдвэрүүд барьж явуулж ирсэн. 10 тэрбум доллараар өнгөрсөн социализмын бүтээн байгуулалтын үед тийм их юм хийж ирсэн байна. Гэтэл түүний талтаан тэнцэх 5 тэрбум доллар бид юу хийчихвэ? Бас юм хийсэн үгүйсэхгүй. Гэхдээ тэрнтэй харьцуулахад тийм үү? Тэрний талтаан тэнцэх хэмжээний мөнгөөр юу хийчихвэ гэдэг бодмоор байгаа. Өнөөдөр Монгол улсын иргэн бүр 14 сая төгрөгийн өртөө болсон. Монгол улс дэлхийд өр зээлийн хэмжээр сүүлээсээ тийм толгойлдог хоёрт нь ордог болсон. Эхнээсээ хоёрт нь ордог. Дотоодын нийт төлөвлөгөө 180% тэнцэх өртөө. Ийм л болцсон байгаа шүү дээ. Тэгээ өнөөдөр хүнд юу наалдав? Иргэд нь өнөөдөр талхаа талж иддэг, урамлын тусаа гарамлж авдаг, ажилгүйгээс болоод ядуу, сүүлдээ болоод гэмт хэрэг хийхээс өөр аргагүй болцсон. Ийм л болчиход байгаа шүү дээ. Гэтэл өнөөдөр та бүхэн юу гэж ярьж байгаа вэ? 11 онд 2300 мянган төгрөгөөс доош орлоготой өрх нийт одоо өрхийн 30% эзэлж байсан. Өнөөдөр нийт өрхийн 70% эзэлдэг боллоо. Өрхийн орлого ингэж хэд дахин нэмэгдлээ. Нийт Монгол улсын нийт өрхийн 70% нь 2300 мянган төгрөгөөс дээш орлоготой боллоо. 2011 онд 500 мянган төгрөгөөс доош орлоготой бага орлоготой өрх 60% байсан бол өнөөдөр 28% болж буурлаа. Гэхдээ бодит байдал дээр ийм байгаа юу? Хэрвээ ийм байгаа бол хүмүүс яагаад талхаа талж идээд байгаа юм? Урамлын тусаа яагаад гарамлж аваад байгаа юм? Мах авч чадахгүй гэж цуудаа идэг болчиход байгаа. Энийг харал да. Бодит байдал дээр очилт. Долоон буудлын должин эмээгэнд очиж харал да. Хамт очиж харъя Гармгоо Батар дараа. А ийм л болчиход байна шүү дээ. За тэгээ асуудал ярьдаг. Шаардна, шахар хадуурдаг машид хадуураад авхина. Бид нар өнгөрсөн 8 сард мах тэг Монгол улсын мал түүхэндээ хөрөхгүй өслөө. Төвхөнд байгаагүй хэмжээгээр. Энэ бол малчтын хөтөлбөр нь болохоос засгийн газрын ажил биш ээ. Энэ малчтын өссөн махыг тийм үнгүй болох гээд байна. Энийг шийдэж чигэж ерөнхий сайдад шаардлага тавьж ирсэн, бурмаа сайдад асуулга тавьсан. Одоо бол шийдэгдэх үл байж шít. Энэ асуулыг ярьсан. Ерөнхий сайд өнгөрсөн оны 15 оны 4 сард чуулганы нэлэн дээр 5 толгой ордын асуулыг шийдэж энэ ордоос эхний ээлжинд иргэн бүртээ 100 мянган төгрөг олгоно гэж хэлсэн. Хаавэн тэр мөнгө? Хаван тэр мөнгө. Нөгөө бүтэн 6 жил цаасан дээр байсан төмөр замыг одоо хөрсөн дээр нь барьж дуусгана гэсэн. Одоо хаана вэ тэр төмөр зам? Ингээд ярьж байгаа, хийж байгаа хоёр чинь өөр байгаад байна шүү дээ. А гэтэл ингээд бид сайжилж байгаа, сайхан байгаа гэж хэлснээр одоо болоод байдаг гэж бодоод байт юм одоо хааш. Тэгээ бид уулнаас шаардлага тавьж байгаа тий. Асуудал ярьж байгаа. Хэрвээ бид зөв бодлого явуулаад, бодлогын залгамж чанараа хадгалаад зөвшөлтөл ойлголцлыг эхлүүлээд ажилласан бол өнөөдөр ийм байдалд орох байсан үгүй юу? Энийг бас бодмоор л байна л дээ. Тийм болоход цаас цаашлаас анхаараач ээ. Одоо эцэст нь хэлэх юм, Монгол ардын намынхан тэтгэврийн зээлийн хүү бууруулаачийг шаардсан. 2-3 жил хөдлөөг. Сая малчны зээлийн хүү, жижиг дундуур зээлийн хүү, цалингийн зээлийн хүү бууруулаа гэсэн. Энэ дундас малчны зээлийн хүү бууруулаа гэж байна. Баярлж байна бас тийм. Баярлж байна. Заавал ингэ шахуул шаардуулж хийдгээ болил л доо. Заавал шахуул шаардуулах болил л доо. Огцруулны асуудал ярьсан, шатхууны өнд буухгүй байсан, шатхууны бууж ирсэн. Огцруулах асуудал ярьсан. Заавал малчны зээлийн хүү бууруулах гэсэн. Ийм байдлаар заавал одоо огцруулах хариуцлагаас асуудал ярьж бууд юм бол өнөөдөр хэрэв огцрох асуудал шийдэгдэхгүй бол дахин дахин огцруулах асуудал ярьж тэр тэтгэврийн зээлийн хүү бууруулах асуудал.
Монгол Ардын намын хувьсгалт нэртэйгээ байхад намын дарга намрын их хоёр байхад 2000 онд энэ зээл шийдэгдсэн шүү дээ. Одоо юун мангар юм яриад байна уу? Баяр цогтын үед Монгол Орос шийдэгдсэн. Ерөнхийдөө энэ бям цогцыг хэлэхээр бүх юмний буурчд юм хариулахтай. Гэ хэлж. Тухайн ордын хэлж. За бям цогт дарга шиг яг ингээд ажил төрлөө, улс төрөө, эдийн засга дараалаад ярих юм бол ардсан намтч гэсэн ярих юмнууд байгаа. Та сая хэлжин. Бид нар сүүлийн 25 жил хийгээгүй бүтээн байгуулалтыг сая 3 жил хийсэн. Сүүлийн 25 жил баригдаагүй эрчим хүчний хүч шатлыг бид нар ашиглалтанд оруулсан. Сүүлийн 25 жил баригдаагүй замыг бид нар өнгөрсөн 3 жил хийсэн. 8 дахин их хурд гэсэн үг. 8 дахин их эрчим хүч гэсэн үг. 7 аймгийг бид нар засмал замаар Улаанбаатар хоттой холбууллаа ш. Одоо энэ 16 онд үлдсэн 5 аймгийг бид нар холбоноо. Улс төр эдийн засаг ярихдаа бид нар бас наанта цаанта учиртай ярьж ах шаардлагатай. Саяхан бас хэд хоногийн өмнө манай Мэе Гомбын энх бол дарга ерөнхий сайдаар томилогдсоныхаа 10 жилийн ой хэвлэл мэдээлэлээр нэлээд бас сүртэй тэмдэглэсэн. Яг энэ засгийн газрын үед хүмүүсийн цалинг 230% нэмэгдүүлсэн гэдэг ийм сурталчлал өнөөдрийг хүртэл явж байгаа. 230% нэмэгдсэн энэ цалингийн өдөөс төгрөгийн үнгүүдэд инфляц нь ямар байсан бэ гэдгийг ерөөсөө ярихгүй байна. 230% нэмэгдэж хахад инфляц 6.2% байсан, 230% цалин нэмсэн инфляц 17.8 бос яг тэр хугацаанд нь. Нэг үгээр хэлвэл 2.9 дахин нэмэгдсэн. Тэр 230% чинь хувируулж утгах юм бол 290% төгрөгийн үнгүүд л явж байгаа байхгүй юу? Төгрөг гэдэг цалин гэдэг нэрээр төгрөг өгсөн, тэр өгсөн цалин нь 230% нэмэгдсэн ч нөгөө талдаа 290% үнгүүд чинь гэсэн үг. Бид нар асуудлыг бүгдээрингээ хэмжүүртэн л одоо ярьж байгаа. Би олон жишээ ярихгүй, би хоёрхан жишээ ярина. Шатгууны үнийг та одоосаа ингээд нэгж байгаа гэсэн гэдэг. Шатгууны үнийг 2009-10 гэдэг ингээд үед нэмж байхдаа бид нар одоо хүртэл одоо хийж байгаа улс төр нь шатгууны үн өөрөө дөрвөн хэмжээсэн дунд явагддаг. Бид нар ганцхан хэмжээсийг нь өнөөдөр ярьж байгаа байхгүй. Тэр нь хил дээрх үн. Хил дээрх үн 2008-9 оны үед бас яг адилхан буурж ирсэн. Тэгэхэд жижиглэнгийн үн нь бас өнөөдрийнхтэй адилхан ийм хязгаартаар зарж ирсэн. А гэхдээ энэ хоосон цагаан зай бол ерөөсөө ямар ч нөөц бүрдгүүлдэггүй. А тэгэхэд долларын ханш ямар байсан? Өнөөдөр хамаагүй бага нөхцөл. Өнөөдөр долларын ханш өсөж байгаа. Бид нар бол нөөцөө ингээд 130 орчим мянган тонноор нөөцөө бүрдүүлсэн байна. Сүүлийн 4 жил анх удаа шатгууны үн нэгч төгрөөр нэмэгдээгүй явах энэ болцоог бол гаргаж ирсэн. Хэдийгээр долларын ханш юм уу байгаач, хэдийгээр нөөц бүрдээгүй байсан ч гэсэн энэ дээр бидний эдийн засгийн бодлогын ялгаанууд байгаамаа. Бид нар аваачиж мөнгө тарааж өгөх тусам хувийн өвчлөлийнхнийгээ чирч төрийн албаныхны цалинг нэмэх тусам бид нар инфляц үүлдвэрлэж байна. Бид нар төгрөгийнхөө үнгүүдлийг үүлдвэрлэж байна. А одоо харин хоримтлуу шилжсэн тохиолдол эдийн засаг өөрөө биднэрт шинэ боломжуудыг гаргаж өгж байгаа гэдгийг бол нөгөө талд нь ярих хэрэгтэй байгаамаа. Тэгээ энэ дээр бол одоо нэг цэцмэс булаацалтад ор шаардлага багхгүй. Бид нар энэ эдийн засаг яаж явж байгаа гэдгээ энэ 6 сар сонгууль руугаа аль алинд яриад явна шв. Хямралыг, хүндрэлийг яаж давж ирсэн гэдэг нь бол энэ зурагнаас бүтэн харагдчиха. А хаана инфляц үүлдвэрлэдэг байсан, хаана тансаг хэрэглээ, хаана импортыг шүтэж амьдэрдэг байсан, хаана хэрэглээнтэй хамаг мөнгөө долларыг аваад шатаадаг байсан гэх мэт цаг хугацаа засгийн газар газараар л гарч ирж байгаа ийм зураг л харагдчиха шв. Энэ зүйлийг л өнөөдөр бид нэр эдийн засаг гэж ярих шүү. А тэрнээс биш энэ бүх зүйлийг оюу толгоогоор энэ том мега төслөөр нуурчаад өнөөдөр бас ийм зүйлүүд яриа сууж байгаа нь өөрө учир тутагтай л гэж хэлж байл. Болор шүү. Тэмүүжин шүү.